За хүний эрхийн үндэсний комиссын гишүүнд нэр дэвшигч тулан ажлын хэсэг голын ширээнд суудагна. Голын ширээн дээр багтахгүй байх тийм ээ. Хүний эрхийн асуудал чухал асуудал шүү. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын их хурл 2020 оны 1-р сарын 23-ны өдөр Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийн шинэчлэлийн арилгыг баталсан. Тус хуулийн 12-р зүйлийн 12-ийн 12-р хэсэгт комиссийн гишүүнийг сонгон шалгах журмыг хууль зүйн байнгын хороо батлахыг заасны дагуу хууль зүйн байнгын хорооны 2020 оны 4-р сарын 15-ны өдрийн 02-р тогтоолоор хүний эрхийн үндэсний комиссийн болон эрүү шүүлтээс үржсэн сэргийлт асуудал эрхэлсэн гишүүнийг сонгон шалгах журмыг баталсан. Сонгон шалгуулалтыг нээлттэй шударга ил тод ашиг сонирхлын зөрчлөөс ангид байлгах зарчмыг баримтлан 9 байгууллагын төлөөлөлд оролцуулсан сонгон шалгуулах үүрэг бүхий ажлын хэсгийг хууль зүйн байнгын хороо 2020 оны 5-р сарын 6-ны өдрийн 04-4-р тогтоолоор байгуулсан. Ажлын хэсгийн бүрэлдэхүүнд хууль зүйн байнгын хороос 1, улсын хурлах олонхоос 1, улсын хурлах цөөнхөөс 1, хууль зүйн дотоод хэргийн яамнаас 1, төрийн албаны зөвлөлөөс 1, Шүүхийн ерөнхий зөвлөлөөс 1, өмгөөлөгчдийн холбооноос 1, Монгол улс дахь хүний эрхийн төлөө үйл ажиллагаа идэвхтэй явуулдаг 40 гаруй төрийн бус байгууллагын иргэнийн нэгтгсэн хүний эрхийн форумаас 1, хэвлэл мэдээллийн зөвлөлөөс 1 төлөөллийг оролцуулсан. Хүний эрхийн үндэсний комиссийн сонгон шалгуулалтанд 15 оролцогч эрүүдэн шүүлтээс үржсэн асуудал эрхэлсэн гишүүний орон тоонд 4 оролцогч буюу нийт 19 оролцогч материал ирүүлсэн байна. Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуульд комисс 5 гишүүнтэй байхаар хуульчилсан бөгөөд хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн Оюун Чимэг Гам Баяр Нарыг улсын их хурлын 2013 оны 1-р сарын 31-ний өдрийн 14-р тогтоолоор жоохон чимэг өчөхгүй юу? Манай нутгийн хоёр гишүүн жоохон. Улсын их хурлын 2013 оны 1-р сарын 31-ний өдрийн 14-р тогтоолоор Хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнд томилсон бөгөөд тэдний бүрэн эрхийн хугацаа дууссан гэж үзэн хууль заасны дагуу 5 гишүүний орон тоонд нэр дэвшүүлэхэд зүйтэй гэж ажлын хэсгээс тогтсон байна. Ажлын хэсэг холбогд хууль тогтоомжийг баримтлан тодорхой үе шаттайгаар сонгон шалгуулалт явуулсан бөгөөд Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийн 12-р зүйлийн 12-ийн 5-р хэсэгт ажлын хэсэг сонгон шалгуулалтад хамгийн өндөр оноо авсан иргэдээ сул оронтой гарсан гишүүний тоогоор нэр дэвшүүлж хууль зүйн байнгын хороогоор хилэлцүүлнэ гэж заасныг үндэслэн Хүрл Баатарын Мөнхцул, Ганбатын Нарантуя, Дугрын Сүнжид, Жаргал сайхны Хунан, Батцэвгийн Инкулт нарын хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнээр нэр дэвшүүлж хууль зүйн байнгын хороонд танилцуулсныг хууль зүйн байнгын хороо 2020 оны 11-р сарын 3-ны өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар тус асуудлыг хэлэлцүүл улсын их хурлын гишүүн Арднаас эд эрүү шүүлтээс үржсэн сэргийлт асуудал эрхэлсэн гишүүнийг яагаад нэр дэвшүүлээгүй тухай улсын их хурлын гишүүн Ганбат ажлын хэсэг сонгож шалгуулалт оролцогчдын бичиг баримтыг сайтар нэгтэлсэн хэсэг талаар улсын их хурлын гишүүн Амар сайхан сонгон шалгуулалт шударга нээлттэй ил тод явагдсан хэсэг талаар ажлын хэсгээс асуусан бөгөөд улсын их хурлын гишүүн Мөнхцэг хүний эрх хамгийн ихээр зөрчиж байгаа салбар болон энэ асуудлаар хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа ажлын талаар улсын их хурлын гишүүн Инх Баяр цаазаар авах ялын бодлогод хэрхэн ханддаг талаар улсын их хурлын гишүүн Амар сайхан эрхэн зөрчиж байгаа иргэдийн тоо мэдээллийн талаар улсын их хурлын гишүүн Алтан Хуйг хүний эрхийн зөрчил бүхий салбарт байгаа бөгөөд тухайлбал налаахын зам дээр хүний эрх хэрхэн зөрчиж байгаа талаар нэр дэвшээс асуулт асууж хариулт авсан болноо. Улсын их хурлын гишүүн Алтан Хуйг сонгон шалгуулалтыг нээлттэй явуулсан шин жишг том дэвшил болсон тухай улсын их хурлын гишүүн Арднаас эд орон нутгийн иргэдэд чиглэсэн эрхийг таниулах үйл ажиллагаа явуулах шаардлагатай байгаа талаар улсын их хурлын гишүүн Аджаа бусад улс орны хүний эрхийн байгууллагатай хамтран ажиллах асуудлаар улсын их хурлын гишүүн Амар сайхан хүний эрхийн үндэсний комиссийн гишүүний ёс зүйн талаар Улсын их хурлын гишүүн Мөнх Оргил хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнээр томилогдвол идэвх санаачлалтад ажиллаж комиссийн үйл ажиллагааг шинэ түвшинд гаргах томилгооны сонсгол хийх нь зөв гэдгийг баталж харуулах талаар улсын их хурлын гишүүн Мөнх Цэцэг нээлттэй хараат тусаар сонгон шалгуулдаг энэ жишгийг цаашид бусад улсын их хурлд ажиллаж тайлгнадаг байгууллагуудын томилгоон жишг болгох талаар мөн хүүхдийн хүчирхийллийн эсрэг болон хэвлэлийн эрх чөлөгийг хамгаалах чиглэлж ажиллах талаар улсын их хурлын гишүүн Цогт Баатар хүний эрхийн төлөөх тэмцлийг идэвхжүүлэх талаар Улсын их хурлын гишүүн Сүхбаатар нэр дэвшигчийг дэмжиж нийгмийн сэтгэл зүг өөрчилж
архитектын согтуурхтаа тэмцэх үйл ажиллагааг эрчимжүүлэх талаар улсын их хурлын гишүүн Дэлгэр Сайхан Монгол уламжлал зан заншил нийцсэн сурталчилгаа нөлөөллийн арга хэмжээг авч хэрэгжүүлэх талаар улсын их хурлын гишүүн Нямбаатар улсын их хурл нээлттэй сонгон шалгуулалт явуулж томилгоо шийдвэрлэж байгаа анхны тохиолдолд бол та бүхэн ажил албандаа хэрхэн хандаж байгааг шалтгаалan бусад олон томилгооны бодлогыг өөрчлөх нөхцөл болох тул бүхэл салбарт хүний эрхийн мэдрэмжийг дээшлүүлэх тал дээр анхаарч ажиллах зүйтэй гэсэн саналуудыг тус тус гаргаж байсан болно. Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийн 12 дугаар зүйлийн 12-ын 6 дахь хэсэг заасны дагуу Хөрөл Баатарын Мөнхцул, Ганбатын Нарантуя, Дугрын Сүнжид, Жаргал сайхны Хунан, Батцэвгийн Инхулд нарыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн бөгөөд улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд хэлэлцүүлж Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнээр томилох нь зүйтэй гэж үзсэн болно. Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнд нэр дэвшигчийн танилцуулга Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнээр томилох тухай улсын хурлын тогтоолын төсөл болон байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнд нэр дэвшигч Хөрөл Баатарын Мөнхцул, Ганбатын Нарантуя, Дугрын Сүнжид, Жаргал сайхны Хунан, Батцэвгийн Инхулд нарын асуудлыг хэлэлцсэн талаар хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхэн хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.